Хамгийн сэрхэн найз Атиа мөнгөтөн алтан дэлхийд хүмүүн зээг олон мэндэлсэн гүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг ганц цагтаа халуун баярын мэндийг хүргье гэж ганаа уяа. Назка нараас нь гэсэн хүндэтгэл ирснийг зориулъя байна уу? Байн самар энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За. За Атиа мөнх мөн үү? Мөн. За Атиа мөнхтөө юуны өмнө алтан дэлхийд хүмүүн зээг олон мэндэлсэн гүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргье. За, баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Танаас нэг юм уу найзууд За тэглгүй яах вэ? Наран жаргаж одод өгнө. Найз минь чамдаан бид шүлэг дэрэлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргсэн ч бид найзууд хазгай гიშгээд халтарч унсан ч бид найзууд сормуусныхан дэрвэ хангайн уулын сар хацрынх нь мандбал шаргал говийн туяа сэтгэлийн хэлбэрэл уудам талын зэвшээ найздаа төрсөн өдрийн төгс төгдөр гал халуун баярын мэндийг хүргье. Энэ сайхан хорвоогийн эрхэмсэг найз минь чамдаа хязгааргүй хэр хайртай юм шүү. Хайрандаа шачаж хагцаж нийлсэн ч бид найзууд төрсөн өдрийн баярын мэнд хонгор минь төрүүлж өсгсөн ижи аав хоёрт нь талархъя. Үргэлж хажууд байгаа юм шиг мэдрэмж төрүүлдэг мөн эрхлүүлдэг чамдаа хязгааргүй хэр хайртай шүү. Үнсий хөндөд гисэн найз гана уяа нацха гурваас нь гэсэн хөндөдгөл бэлэг иржээ. Аа, за, за, баярлалаа. За тэгээд Данил торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа. Эрхэм сайхан гурван найздаа зориулан хэлэх сэтгэлийн нүгийг энэ мөчөд сонсъё. Зяцсан тасарчих юм дахин залгаад үзье. Рэхэн амьдрал сайхан нөхөрлөсөн сэтгэл ганган найзаараа би гангарна. За найзуудаа зориулан хэлэх сэтгэлийн нүгийг сонсъё. Аа, за, уунаа баярлалаа. Гинтийн байлаа. Өглөөнөөс хойш өндөө олон гоё гоё сюрприз байсан. Найзуудаа баярлалаа. Тэгээд амьдрал наад жаргал сайн сайхан бүхний хүсье. Тэгээд найзуудаа маш их баярлалаа. Хайртай шүү. За. За тэгэд нэгэн сайхан дуун цацлыг гурван найзаас нь зориулаад өгөөрэй. Энэ л дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Уцаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Үерхэн найзалж сэтгэлийн хуваалцсан. Үнэндээ чи бидний л найз. Ариунаас ариун нандинаж явсан. Ааш гарган муудалсан ч гэлээ амар мэндэ мэлзэлдэг. Миний л анд хин хиндэн хар буруу санаагүй. Хинэггүй явдаг миний л найз. Хэлэг хүүгээр биенээ гомдон хэрэлдэж явлаач миний л найз. Бидний өнгөрүүлсэн тэрэл дурсамжиндаа бид хайртай. Бүрхэг тэнгэрийг гэрэлтүүлж явдаг ариун үер хэлдэн бид хайртай. Язхан дурсамжийн эзэн болсон найз чамдаа хязгааргүй ихээр хайртай юм шүү. Өтөл буурал болтлон ханьсан нөхөрлийн анд минь найз минь алтан дэлхийн багаргал хүний дэд найз чамдаа болон чинийх амьдрал гэр бүл хайртай бүхэн даз жаргалыг хүсье. Хайртай шүү найз минь. Зүсэж илгэж эндүртлээ зүндүм хөтлөлцөжгүйсэн зүхүнэнк олбулдаг зүрхээрээ үнэн найз минь дээ. Сэтгэлээр госон найз минь дээ. Инэмсэглээр чимсэн найз минь чи Нэхэн амьдрал сайхан нөхөрлөсөн сэтгэл ганган найзаараа би гангарна. Санаа нэг болтлоо итгэлээ нийлүүлж нөхөрлөсөн сайхан амьдрал өгүүлсэн сэтгэл цагаахан найз минь дээ. Сэтгэлээр гоёсон найз минь дээ. Инэмсэглээр чимсэн найз минь чи Нэхэн амьдрал сайхан нөхөрлөсөн сэтгэл ганган найзаараа би гангарна. Найз гэдэг өдөр өдөр бүр уулзахын нэр биш. Уулзах мөртлөн өчигдөрхөн уулзсан бид мэдрэмжийг өгдөг. Хэцүү үед хажууд байж чаддаг. Нөхөрлөл хувцсны ганган өнгөний гоё, царайны сайхан түш, нөхөрлөл сэтгэлийн сайхан найзаа гэх итгэлийн хүнд байдаг юм. Чиний дэргэд оржлонгийн амар амгаланг мэдэрч чамтай л хамт галзуурж тэнэгтэж чаддаг шүү. Найзын тухай дуу шүлэг ингалахад насан туршийн жаргал зовлонгоо хуваалцах найз минь чи хамгийн түрүүнд бодогддог шүү. Насан туршдаа зовлон жаргалан хуваалцах нандин холбоосоор холбогдсон бид найзууд эргээд Инээгээд дурсахад сэтгэл догдолдог. Инээгээд ярихад нүдэн тарагддаг. Дуулянтай шуугантай миний л найз. Дуу шиг хөглөгдөж шүлэг шиг уянгалж дүүрэн нисэх цагтаа дандаа дурсаж яваарай. Нөхөрлөл хувцсны ганган өнгөний гоё царины сайхан түшээ. Нөхөрлөл сэтгэлийн сайхан найзыг хэдэглийн гүнд байдаг юм. Найзынхаа дэргэд амар амгалан мэдэрч найзын тухай шүлэг уянгалахад чи түрүүнд нь байдаг шүү. Насан туршдаа зовлон жаргалаа хуваалцах нандин холбоосоор холбогдсон найз чамтайгаа насан үрд насан өтөл боролдлон нөхөрлөн ханси хайртай шүү. Найз минь нар торвогийн нандин эрхэм бахархал минь. Залуу насаараа гоёш засар орох зайгүй нөхөрлөсөн. Ирмэх зүрнэхнээ ойлгочихдог. Эгэлхэн сүнлэхний найз минь дээ. Сэтгэлээрээ гоёсон найз минь дээ. Инээмсэглээрээ чимсэн найз минь чи. Нэхэн амьдрал зайхан нөхөрлөсөн. Сэтгэл ганган найзаараа би гангарна. Сэтгэлээрээ гоёсон найз минь дээ. Инээмсэглээрээ чимсэн найз минь чи. Нэхэн амьдрал сайхан нөхөрлөсөн. Сэтгэл ганган найзаараа би гангарна. Инээмсэглэл найз минь амьдрал руу үргэлж инээмсэглэл. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ. Өвдөл тэрүүгэн инээ. Угаасаа инээ. Чиний инээмсэглэл чиний замд гэрэл хийгээ байх болно. Эрхэмсэг найз чамдаа хязгааргүй ихээр дэндүү ихээр хайртай шүгсэн хүндэтгэл бэлэг мэдчилгээ эрхэм найзуудаас нь зориуллаа. Нар торвогийн нандин эрхэм төгс жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн хүсье. Эрхэм сайхан найз нарт нь ас жаргадыг хүсье. Нөхөрлөл нь урт удаан байж өтөл бүрэл болтлон биесээ нөхөрлөн дүүшин жаргадаг бай. Дурсамж дүүрэн сайхан баярлалаараа сайн сайхан бүхнийг хүндэтгэн өрөөн хүсье.